хэрэгээ шалгуулад гарнаа удахгүй миний хүүг сайн харж байгаарай. Биеийн байдлыг харж үзээд ер нь бол яг ингээд гадуур шалгаад өгөөч яг ийм байна гэсэн бидний хүсэлтийг бас хүлээж аваасаа л гэж бодож байна. Ээж нэмлэгт байгаа ярих боломжгүй. Тэгээд яг утгагүй ээж нь утгагүй ярина хэлцэлдэж байгаа. За сэтгүүлч баяр жаргалыг хуулийн байгууллагаас цагдаа орж одоо мөрдөн шалгаж байгаа. Одоо баяр жаргалын биеийн байдал яг нөхцөл байдал ямар байгаа бол гэдгээс хоёлаа яриагаа эхлүүлье. Ер нь уржигдэр бол би очиж уулзсан. Биеийн байдал нэлээд хүнд байгаа. 461-т даралт нэгсээд бие нь муудаад за дотроо л эмнэлэгт хэвтэж байгаа юм лээ. Тийм эмнэлгийн хантаацтай гарч ирж уулзсан 20 минут. За бид нар ер нь бол 20 хоногийн хугацаанд 5-6 удаа хүсэлт өгчиж би одоо эхний уулзалт ерөөсөө хийсэн баг. Тэгээ 20 минут маш хурдан болсон. Амралтын өдрүүдээр бид нар аяг их санаа зовоод тэгээ зүрхнээсээ болоод даралт нэгсээ татаж унсан, би энэ муудсан гэх мэтэл одоо нэг өмгөөлөгчөөс нь аваад за тэгээд тэндээс одоо би энэ муудсан учраас юуны камер эмчлэгч юм уу тиймэрхүү мэдээл одоо ямар байгаа юм тийм мэдээл өгөх боломжтой юу гэхээр ерөөсөө өгөхгүй л байгаа л та. 20 хоногийн дараа одоо хүсэлт өгөөд уулзахад одоо баяр жаргал юу гэж байх юм бол энэ мэдээллийг бас та өгч болох болов уу? Ямар ч байсан би хэрэгээ шалгуулад гарнаа удахгүй миний хүүг сайн харж байгаарай. Аав ээж хоёрт одоо ингээд нэг өндөр настай тал гартсан хүмүүс байдаг болохоор та санаа зовх юм байхгүй. Би бол угаасаа шүүхийн шийдвэрийг дагна шалгуулж байгаа удахгүй хүүгээл их асуужсэн. Нууц биш бол ер нь сэтгүүлч баяр жаргалыг ямар одоо хэрэгт холбогдуулан шалгаж байгаа юм бол энэ төрлийн мэдээллийг бас та ярьж болох болов уу? Тэр нэг 9-ний өдөр нэг мэдээ бэлтгэсэн байсан. Тэдний сайтынхаа ингээл 10-нд цагтан хороо гэл ингээ явангууд юу болов яав юу гэл яг юм бос. За энэ дээр яасан бэ гэхээр тэр хууль хяналтын байгууллагт ингээ дарамтшилт үзүүлсэн, занал хийсэн, одоо бусдыг одоо ажил хийхэд нь саад учруулсан гэдэг ийм л ерөөсөө тайлбарыг бид нарт өгсөн. Яг ямар хэрэгээр ингэж юу яав юу гэдэг ингэхээр өмгөөлөгчөөр дамжуулж ижлийн мэдээлэл бид нар олж авч байгаа байхгүй юу. Тэрнээс биш одоо тэр нэг хэвлэлийн багварл хийгээд нэг юм бусдаас мөнгө төгрөг авсан, тогтоогдоогүйгээд өөрөө манай хүн гээд мэдээлэл яваад байсан шүү дээ. Энэ хэрэгтэй ямар нэг холбоо байгаа юу гэхээр үгүй гэж байгаа. Тэгээд одоо бид нар чинь нөгөө уулзахаараа хүсэлт гаргаад байна гэдэг чинь 7 хоногт нэг 2-3 өдөр очиод прокурор дээр нөрөгдөл өгөөл хүсэлт гаргасаар аваад нөхөр нь нэг уулзаад 14 хоногт би 20 хоногт өчигдөр ингээд 20 минут нь чи сайн уу би энэ яаж чинь ийм л мэдээлэл авсан. Ер нь одоо цагдаа хоригдсан тассан сэргийлэх арга хэмжээ авсан хугацаанд дуусч байгаа. Ер нь прокуророос одоо цагдаа хориг тассан сэргийлэх арга хэмжээнийх нь хугацааг сунгая гэдэг ийм саналаас гаргасан байгаа болов уу? Ер нь яг нэг биеийн байдал нууцтай холбоотойгоор бид нар шүүх хуралд одоо энэ хүний биеийн байдал муу байна гэх тийм хүсэлт өгсөн байгаа юм. Одоо би бас нөгөө яг энэ сэтгүүл зүйн чиглэлээр биш хууль хяналтаар биш хүн болохоор бас мэдлэг аюу дутуу буруу зүрх ярьж магадгүй. За тэгээд тэр хүсэлтийн дагуу шүүх хурал болох байсан чинь тэр 3 дахь өдөр болох гэж байгаа хойшлчихсон. Тэгтэл өчигдөр болохоор нөгөө цагдаа хориг сунгах хэсэг прокурорын хүсэлт ирлээ гэд тэрийг өглөө нь мэдэгдээд оройн өдөр шүүх хурал болоод өмнөх өдөр нь мэдэгдээ шүүх хурал болоод 30-аар сунгацсан байна. Яг өчигдөр. Тэгэхээр одоо энэ баяр жаргалыг цагдаа хорж шалгаж байгаа цаашлаад одоо энэ цагдаа хорж шалгах хугацааг нь тунгах байгаа энэ асуудлыг одоо та баяр жаргалын төрсөн эхчийн хувьд гэр бүлийнхнийх нь хувьд энэ асуудлыг ер нь юу гэж харж байгаа бол энийг ер нь одоо өмгөөлөгчөөр нь дамжуулаа шүүхийн байгууллагт хуулийн хяналтын байгууллагт миний хэлээд байгаа зүйл бол гадуур шалгаад өгөөч. Эрүүл мэндийн ийм асуудалтай байна. Одоо магадгүй буруутай асуудал байгаа бол тэр нь ил тод нээлттэй шалгуулж болох байх. Ер нь баяр жаргал чинь 3 настай 4 настайгаас эхлээл ерөөсөө ингээл сэтгүүлж болох мөрөөдөлтэй ингээд эпими хөтлөгч байна гэж ингэж ярьдаг хүүхдээсэн байхгүй юу.
Тэгэл ихтэй сургуулаа яг энэ чиглэлээр төгсөөд ерөөсөө яг энэ мэргэжлийн ажилдаа дуртай. За тэгээд би мэдээлэл мэдж байгаа, би хуулийн өрөөнд ажилдаг. Би ингээ шүүх хурал дээр ордог. Бид нарын ажил ийм учраас шалгуулдаг. Та болохоор намайг ингээд цагдаагаар явж ин шүүхээр орж ирэхээр санаа зовоод байгаа юм аа. Энэ дээр бол бид нар ингээ ард түмэнд үнэн мэдээллийг ингээ хүргэхийн тулд бид нар мэдээлэх ёстой. Хэрэг бид мэдээлэхгүй бол энэ хүмүүс мэдхгүй. Одоо тэр имэйлтийн ч гэдэм үү те янз янзын мэдээлэлүүд байгаа шүү дээ. Энийг бид нэр сэтгүүлч нар бид нар л мэдээлэхгүй бол хэн ч мэдэхгүй. Мэдгүй өчнөө асуудлууд байдаг. Тэгээд дээрэс нь чи ингээд хууль хяналтын хуулийн байгууллагад ажилладаг гэр бүл хэл. Тэгээ ер нь яг нэг ингээл нэг тийм төс тас юм зантаа хүн шүү дээ манай хүн чинь. Тэг яг ингээд ганц хүүтэй нөгөө хүн одоо ээжийг санаал одоо дахиад 30 хоног гэж бодонгот ингээл аюу хэцүү л байна. Хүн одоо битгэрэх бахтаал гэж бодлоо. Хүн одоо нөхцөл байдлыг бас хийсэн байгаа болов ээжтэй нь уулзсан болов? Үгүй шүү дээ ерөөсөө уулзлаагүй. Ээж нэмлэгт байгаа ярих боломжгүй. Тэгээд яг утгагүй ээж нь утгагүй ирнэ хэлцэлдэж байгаа. За та жоохон тайвширч байгаа. Настай ээж аавынхнаас нөхцөл байдал нь ямар байгаа бол? Манай хажуур болохоор даал гарсан хүмүүс байгаа. Мэдээ санаа зовлгүй яах вэ? За тэгэл бас нөгөө санаа зовж байгаа гэж мэддэгдүүлэхгүй тулд бид хоёр гайгүй цааны дэж өргөж байгаа. Миний хүү шийдвүүдээ гараад ирэх байлгүй дээ гээл. Тэр хоёр хүүхшөө өвдөд байгаагаа тэр хүнээс нуугаад тэр хүн тэнд өвдөд байгаагаа аавжээсээ нуугаал. Бидний амьдрал нэг иймэрхүү л байна. Тэг би чинь аюу дандаа нөгөө гэр бүлийнхнийгаа тэр ийн гэж явдаг хүн бол ингээд тэсгүй болж пандал хичээж байгаа их л хаттай байх гэж үзэж байгаа их чинь. Хуулийн нэлтийн байгууллага ажлаа хийж шалгах нь бол бас тэдний бас ажил. Гэхдээ гол нь л гадуур шалгаад өгөөч л гэдэг энэ хүслэл байгаа даа л гэж харж байна л да. Ер нь шалгуулахгүйгээд цухтаж болт байгаа юм биш те. Ийм байна. Ингээд гадуур шалгаад өгөөч гин буруутай юу үгүй юу гэдгийг сая уулзах гээд очиход бол 461 гээд ер нь яг би одоо үдийн наслаа тэнд очиж үзээгүй л те. Тэгээд одоо ингээд дүү дээрээ очлоо. Ер нь үнэхээр хэцүү л газар байт юм байна. Би тийм газар байдаг гэж төсөөлөхгүй. Үнэхээр амар. Яг ийм учраас танай сайтыханд бас ингээд баярлалаа. Манай дүүгийн талаар ингээд асуугаад хар гэрний яаж вэ? Та ярьслага өгөх үү гэд ингээд асууж байгаад үнэхээр баярлж байна. Энэ үгээр дамжуулаад одоо хууль хяналтын байгууллага тэр хүмүүстэй гадуур шалгаад өгөөч. Эрүүл мэндийн байдлын юм байгаа. Мэдээж энэ төр хоригдох хугацаанд мөнгө өрөмлөг дээр очиж бас шинжилгээ өгсөн. Эмчилгээнд орсон тийм тохиолдлууд байгаа юм. Баяр жаргалын хувьд одоо та бол төрсөн их чинь хоёр ах нь бол тэтгэврт байдаг гэж байна. Ер нь баяр жаргалын өмнөөс одоо ажил үргийг нь одоо үргэлжлүүлээд аваа явах гэдгийм үү? Эсвэл баяр жаргалын эрх ашгийг хамгаалаад явах танаас өөрөөс гэр бүлийнх нь хүмүүс дөрвөн хүн бас байгаа болов уу? Яг манай хоёр ах болохоор хуулийн байгууллагаас тэтгэвртэй гарсан хүмүүс байдаг байхгүй юу? Мэдээж бид нар дөрвөл одоо ингээл гуруулаа нөхөртэй нийлээ дөрвөлдөө яах вэ хөө одоо юу их үү гэл ингээл яаж ингээл нөгөө хоёр хөршөндөө болохоор сэтгэл санааг нь бас өргөөл тий гайгүй лээ гэл. За тэгэл нөгөө бид нар чинь хөндлөнгөөс харж байгаа хүмүүс болохоор яна нөгөө заргийн өнрөөг яалаа сунгасаар аваад яалаа гэл ингээл тийм айцтай. Ямар нэгэн хэрэгээр одоо ингээд дөнөр цэцгийг бас ямар хэрэгээр ороод гарсныг нь сайн мэдэхгүй ирнээсээ яагаад ингээ гадуур шалгаагүй юм болоо бас л хэцүү байсан. Тэгэл ийм бахад ар гертний яалаа гэл тийм л одоо зүйлийг ингээ тайм ард түмний өнтгөөсөө бид нар харж байгаа шүү дээ. Тэгээ одоо нөхөр нь одоохондоо ажилласаа чөлөө авсан. Ер нь ажилласаа бараг гарч байгаа. Тэгээд сайтын үйл ажиллагаа хэвээ явуулах гэж хичээж байна. Тэгээд сэтгүүлч нар нь бас айгүй мундаг байгаа. Баярлж байгаа.